Тэгээд бит хоёр тэгээд дайшин тэгээд төө тэндээс одоо ингээд буцаад гүг явах юм. Саяны босс төр гэхдээ амар хам зам ашиглах болов гэсэн чи амар easy босс л та тий. Шалт дими баг энэ дөрөгд үртэл юм бодлоо очлоо. Мач. За чамтай алдсангүй тол. За зөө. Ёш. Энэ мэлхийнүүдний болоо царилчсан зү юм аа. Энэ бас нэг амар мангарант юм байна. За бай. За одоо ч тэгээд шууд аалвар байгаа юм шүү дээ. За тэр нөгөө газар доорох нөгөө нэг слам дээр очиж байгаа нөхөрнийх нөхөртөө квест нь үргэлжлэж магадгүй лээ. За тэнчэнэс ч ямар нэг хоол олоогүй нөгөө залууд очиж өгөх идэвх хоол өгөөс байхгүй. Ийгэ ч ахам алга да шууд слам орох юм байна. Слам биш аалба орох юм байна. За яг имийг ааж гэдэг нь сламаар нэг ороод үзээтхи. Нэгэнтэй л хэдүүлэн анханасаа нэг жоохон тиймэр юм уу сонирхоод үлэнтэй авсан юм чи тэ. Гай инэттэй болдог ч юм болоо. За hot spring орохгүй штэ. Бас өөрхөө яг тэр хүмүүсийн зогсдог хэсэг юм бас халтэрдэггүй материал дээр хийсэн байгаа байхгүй тийм. За let's go. Гарын гот шууд доош шүү. Ийшээ. Giant Pearl ороо холоогүй байгаа олох юм бол санийгад авчиж өгөр гэж гуйсан байгаа. За энэ манаа нь Lower чин зогсож байна. Сонирхолтой сонирсодон мэдээлэл байна. Чи Quick Valley орчод ирж байгаа юм уу? За бити удлаа хараад ээ. Тэнд чи юу ч байхгүй гэдэг хэн болов мэдчихэж байгаа штэ. Хай. Арай жоохон боловсонгүй болчихвол нэг алтаа буу. Өөрөө паялик болчихлоо шүү дээ. За би энэ тоглоом маань гаргаад оруулахгүй бол энэ жоохон memory leak-тэй тоглоом юм шиг байна нэг. Яг явандаа нэг жоохон яагаад унлаа нэг. Гацсиж байгаа надад мэдрэгдээд унлаа. Биш. За save-д гэн хаана ялла? А тэр юм шүү дээ. Окей. Аа нэ. Yes. Завсралж орж ирчээд яг анзаарлаа л та тэгсэн чинь 20 цаг тоглолцсон шүү дээ. За тэгэхээр чи сүүл хэдүүлээ. Юу болж дуслаа? Одооч яах гэж байгаа юм бэ? Хаж байгаа сайн уу? Баяр маяр болоод бас овоо удаан завсарлчдаг. Golden Feast meet William. Back to the rock machine to face off against Lee. Find the temple shrine. Аа, нөгөө нэг jeep-ээр явж нөгөө нэг амар гой загсан олчин гута ийш ирээд харгалцсан байна шүү дээ. Lee зориулж нөгөө нэг амар golden sniper та хоолоо хийж өгч байгаа шүү дээ.
За энэ одоо яаж бүтлгүүтч фейлдэх юм бол тоо. Оо, хийг бэлдсэн шүү дээ. Яа, хаалбаа тийч үнэртэж үнэртэл. Арай л хэтэрхий энгийн харагдахгүй нь гэж үү. За юу сэд буруу юм сэдж байгаа дэлдэн анзын юм холж байгаа балрах үү дээ. Одоо арай илүү гайхалтай харагдах ёстой юм шүү. За би орж ирлээ шүү. Ли үрэтэрлээ. Ли ли гэдэг. Аалвал юу яг нэгдэ аа хоёр бас гүүнэ дагуулчихжээ. За ямар шуухан санагдаж байна да. Гэхдээ нэг юм хэлэлтэй чи. Би. За би хожигдсноо ингээд төлөн зөвшөөрья. Оо амар. Найс ялчлаа. Джон ялчлаа штэ. Энэ үнэхээр л одоо хоолны дизайнист гэж ингээд мастерпис байна. Хард рок бяслаг. Фрайт мөөгнүүд. Слоу одоо сноуплейны кактусууд. Тэгэд энэ загас. Наа ч голден вайл снайпер гэдэг байхгүй юу? Голден вайл снайпер. Ёост янцта. Зүгээр л янцта. Энэ хоол анд нөхөрлөл шиг л амтагдчихэ. Ёо. Ёо бэба. Гэхдээ ч угаасаа л бидний найз шүү дээ тэгэл ийг нэ. Энэ сайн мэн хөөрхөн шүү дээ. Чи энэ хотын өст тун амархан эзэлж чадах юм байна да. Чи тэрийг мэдтгүү. За тийм надад хэлтээ. Юу амаар энэ одоо шагналаа надад хэл. Хөссөн зүйл надад хэл энэ. Би яг үндэ би юу ч үсэхгүй байна. За намаг бити ингээд басаарэ. Жохо охин минь. Одоо энэ хотын альч одоо үнцэгт минь би хурч чадахгүй газар үгүй. Эсвэл магадгүй. Чи миний оронд намайг орлоод дэлхийн орой дээр суух юм уу? Босс! Дуаа та нар. Би хожигдцэн тэгээ би юуг л үлэн зөвшөөрнө. За хүссэн юу ч биш болно монгор минь. Юу ч биш болно тэгээ би тэрий чинь болгож өгнө, бүтээж өгнө. Би орой олон хурчж бидэрт таанд хоол идэсэй гэж хүсэж байна. Тэгээд Джон таныг урд нь хизээч харж байгаа гэсэн янз янзын солиотой хоолоо танд хийж өгнө. Юу ч хөөрхөн ариухан За би буцаагаад авлаа. Чи энэ хотыг зүгээр ч нэг эзлэх зогсохгүй. Чи бүр дэлхийг ч эзэлж чадах юм байна. Ха. Тэ юу сүртэй сүрхий сервис юм дэ тээ. Чи өстө видео орнд. Миний орд намайг оролцоогоо дэлхийг захирах уу? Сүрхий сүрхий юм яриана. Зөөц ингээл бүхэн болчих шүү дээ. Хоччлоо. Оо нэрэт тийш энэ юу юм бол? Оо энэ үү Лили Джонд үлдээс юм. Оо шинэ панта олцсон ба штэ. Хоцсны одоо юу гэж нэрлсэн? Шагнал гэж нэрлсэн гинэ. Шинэ фрайинг панта олцсон ба штэ. Тэ нэг төрд нэгэн төрлийн пан шиг л харагдаад байна. Гүч дөрлж юм биш үү? Дэлхийн одоо хамгийн мундаг одоо зарим тоогооч нар ийм дөрлжин юм дотор пан дотор хоолоо шарах дуртай байдаг гэж би сонсч байсан юм. Тийм үү? Тэгэх юм бол Джон ч гэсэн таалагдах хөл гэдэг тий. За болцсон уу? Оо хей, наа чи нилээ дайжгүй пан агаа харагдчихжээ шүү. За харж гин үеси мэдж байгаа юм тест. Энийг Лили Джонд үлдээсэн юм аа. Тэгээд зөвхөн актер мондыг тоогоочд л ашиглаж чаддаг гинэ. За тэгвэл Джонд очиж байгаа нь яам да. Аа. Пан левелд за илүү өндөр дамаж хийдэг панта болсон гинэ. Одоо тэгээд Джоныг хараад байхад нэг л өөр харагдаад тах юм. Одоо ойлгомжтой бидний эсвэл том амжилтын дараанаас л одоо тэгж байгаа хта. Альфагийн лаборатори амжилттай одоо ялтан төрж чадлаа гинэ. Гэвч одоо тийм том ялалт гэж одоо тайлбарлах нь чаашаа. За тийм юу ч гэсэн эхлээд нэг эдгээдэг ерөндгөө болоод таа гэнэ. Тэгээд ялалтын дараа бол ингээ баярыг нь тэмдэглэх ёстой гэнэ.
За одоо яг үндэ яагаад ялт ялт гэдсэн чи одоо тодорхой оллоо. За та нар энийг хартаа. Юу юм хаа? Юу юм? Аа, амралт руу, hot spring руу явах билет гинэ. Hot халуун аршаан гэж юу юм? Ууж болд юм уу гинэ? За чи өөрө харсныхаа дараа өөр өөртөө хариулж болох аа. За хотын гадаа уулзалт хий заа ёо. Тэгэхээр бүх асуултуудыг чинь хариулж өгөх болноо. Аа. Оо, за нэг орчлохгүйсэн hot spring гэсэн үг ороод. Тэнгод за одоо ч тэнгод сайн чин дагуулад нь хоёр хүн одоо том хүн дагуул орцсон чинь ямар ч асуудал байхгүй. Жол бол шууд ганцаараа нөгөөдөлд нь ороод ирнэ шүү дээ. Хотын гадаа гэхэлэр чинь энэ доор уулзалтдах юм уу эсвэл вагон дотроо шууд hot spring дээр очих юм шиг юм тийм үү? Please sir, let me go to the hot spring. Thank you, sir. За. Оо, сайн далдаа орцоораа. Алхах болцсон. За. Энэ тоглоомд ихтэй тэгээд хөөрөх юм а. Тэгээл нэг учир зүггүй байнгын байлдаа яваад байхгүй. Тэгээл нэг хөөрхөн жижиг гадл явдлууд дунд нь болоод. Оо, нөгөө чи энд ирсэн зураг зураа яаж шүү. Биш та энэ онгорхоо ах иш орчлох юм болов. Цаалтгүй шүү. Аа, нөгөө ирч өрөөдөр зүйлэж шүү. За, дахиад сайн уу найзуудаа. Хотын гадаа ийм гоё газар байх гэж та гайхалтай юм аа. Тэгээ миний тосгоныг бас нэлээд санагдуулах юм аа. Зүгээр л гайхалтай гэнэ. Миний ч хэдүүлээ үдцэн тийш гарахгүй, ороо үдцэн. Хай. Өрөөд ирсэн. За, тэгвэл явцгаая. За, let's go. Халуун аршаа орцгоё гэнэ. Тэр юу вэ? Хүний өсө үү? Нохоны сүүл үү? Мисс вэ? За, тавтаа морилцгоно. Оо, хүний өсө шүү дээ. За, хүний 20. Тэгээд сүү умаар байвал дахиад нэмээг 10 төлөөрэй гинэ. Мисс Фуми. Оо, замаа альва хата өрөөд ирэх шүү дээ. Бишээ, гүнж өрөөд ирэх шүү дээ. Хардаа хонгороо хэн ирсэн хардаа. Үй. За, чи яасан хөөрхөн өрөөд ирээ. За, сте өнөөдөр бүх зүйл оо бүх юмыг би одоо ингээд байгууллагаас даяа жижиг өхнө гэнэ. Бид нар лигээс авсан үнгүй билетэд байгаа гэнэ. Чи та нар чинь тэр лигийн эсрэг тоо бооцоо тоглоо хоцсон гараад мөн биш тийм үү? Хе хе хе. Стандараа явж байгаа нь энэ андаа гэнэ. За, come on son, иш орё. Чамд явахгүй мө жон. Аа, нөгөөд нь энийг нэ. Аа, чи нөгөө хаалгаар орох хэрэгтэй хөрхнө. За, хамгийн сүлд орсон хожигдсэн шүү. Хээ, шудраг өшөө штэ. За, би нэг easy тэр 5 өгс олчвол орох юм шиг байна да, тий. Тэр хар юмнууд. Нэг л юм над нэг л болохгүй юм да. Нөгөө юу яриад байгаа юм бах та нөө мязмаг. Тэ хотын гадаа байгаа мангаснууд тэр нэг л сөүлийн үед бас нэг л нэг тайван биш байгаад байгаа юм да. Нэг л муу зүйл болох гэдэг юм шиг санагдаад тах юм. Оха. За, гялцаараа шампунаа авчираа заа ёо гинэ. Яа төлхөө оруулцдаг гинэ. За, маргааш би явнаа. Тэтэр нөө хуучин сэнс ажиллаж байгаа хэвээр байна уу гэдэг шалгаж үзнэ гинэ. Изи алилтээ. Та. За, чи ч гэсэн жоон аль хурдлаараа усстай амар гоё байна гинэ. Кам. За, өнөөдөр ч ийм гоё юм үзнэ гэж хэн мэдвэ гэж сонгороо гэдэг. Нөөник хайраа гэдэг хайрлагаа ууралж байгаа юм шиг сүлэнэ. Харт март гэх нэг амар уралдаг та тэрэн шиг л яг тэрэн шиг л хэллээ сая. Оо, бүүн гарууд ороод ирчихсэн шүү дээ. Хаа, нуус муус тэр нь хөвч юм. Манай Джон тэг яагаад урвац юм бол та сая. Ингээл олчихж байгаа юм аа. Энэ ямар нэ бидний бомб шиг юм те. Бөө зомбины зураг мөр тавьчихсан. Энэ одоо бодлого хуучин кино театрын зураг мөр гэсэн юм байна та. Энэ тийм аим шиг кинонд нэг сүнстэй кинонд юм шиг нэг тийм сүнстэй газар хэдэж штэ. Тэрний нэг газар яваад байгаа юм шиг.
Аа, ингээд шууд гардыг юм байна. За, ийшээ болохоор hot springs руу яг ордын юм биш үү? Аа, угаасаа гарах юм байна. За, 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 за. За, за, манайд болоо юу? Hello. Hi. За, нүүдэл чинь дахиад жоохон цаг хугацаа хэрэгтэй юм шиг байна да. Чи урд дур сайхан жоохон алхаж болоход ингээд те цаг нөхцөө гэж үл яадаг юм. Наа, наа, зогс. Хин чин гадраас нэг аяг сүү уухгүйгээр гарч болдгоо юм ингээд. Чи одоо өөрөө New Dime City-ийн одоо хүү гэж өндөр тийм гоё хүүтэн стаканто цагаан зүйл уус уухаасаа өмнө нэрлж болохгүй гэдэг ёо. За нэг ахын даа маа. Үнэгүй үг жаа. За ууч ууч. Аа заавал дөр уухтай поз мод зовдгийн ч юу. Амин нэг нэмэгдчихэж байгаа юм уу? Nice. За 12 амтай болчихлоо. За энэ чаптер өндөрлөхгүй л ах шиг энэ да. За одоо өөригөөс тэ New Dime City гэж тэ жинхэн иргэн гэж нэрлэх боломжтой боллоо. Онка, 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 thanks. Өндөр болоорой. Йоо, энэ гэдэг юм ямар гоо кафтаар гэдэг юм бэ те. Он яатсан шүү дээ. Нөгөөд чинь зураг тавьчихсан шүү дээ. Энэ чинь эрэгтэй хүн байсан юм шүү дээ. Би эмэгтэй хүн гэж харагдсан шүү дээ. Маргулари Питори. Аа, хэвээ удаан өдөр өнгөрсний дараа ингээ сайхан усан дэвтэх сайхан шүү. За, деваач нь л гэсэн үг шүү дээ. Зүгээр л деваач нь. За, манай 001 явж шүү дээ. За, туслагч бод одоохондоо автоматар ажиллаж байна. Одоо хийх ёстой зүйл нь батарейгаа зэнгэлэн. Туслагч робот батарейгаа зэнгэлж байна. Сигнал ойрт чинь, аль утаа холбогдож байна. Автомат модоос гарч байна гинэ. Баяртай Lab Assistant John. Лабын туслагч John. За, нөгөөдөл чинь гараад ирэх шиг боллоо. Тэгэл бүүм. Даниэл нөгөө нэг юм агаар дээрээс миний пикапыг ингээл таф гэж зогсоосон цаа чинь гэх нөгөө нэг джипер доош явсан. Яа, миний пикапа. Хо-хо-хо. Тэ 308 юу юу томотогийн эхний өстө юу юу дөрвөн цилиндр мотортой зотортой ямар гараараа дөрөв араа солидг мэлдэг. Нөгөө нь бүгд нэг зээжилсэн байж та амиргаар. Тэгээд тэр нөгөө нэг зохиосон хүмүүсийн хамгийн амир тийм ховор модельтэй байгаа нэг болсон гэж шүү. Наач бүр өстө genius юм байж та сайн чи ямар ухаантай юм бэ гэж. Би зүгээр өөрөө сурсан юм аа. Хай. За, тэгэл сарны гэрэл буцагцсан, хот руу буцах замыг гэрэлтүүлж байна. Тэр орондоор сайн одоо дээш гарсанаас хойш анх удаага шүнийн тэнгэрийг одоо ингээм ийм сайхнаар одоо ингээ харж үзлээ. Яасан цайхан харагдчихсэн. Тэгэл тэр одоо маш том тэнгэр нь бол түүний залгиал ах юм шиг одоо харагдчихлаа. Гэтэ бас нэг л зүйл бас нэг л биш байсан юм аа. Зүгээр л одоо ялгаагүй л нэг дээвэр юм шүү. Podcrock Island одоо дээврээс арай жоохон өндөр. Гэтэ л яах вэ? Нөгөө дээврийн цаана юу байгаа юм бол аль угаас одоо цааш асууна да. Аль угаасаа бүгдийг мэддэм чин дээ гинэ. Мөрөд биллээ гэдэг ачмын тавчлаа шүү. За, манай зүүдэлчлах шиг байна да тий. Буцаад нөгөө нэг уваагийн нөө сүрсэн тосон дүр төрсөн юм шүү дээ. Аа, уваагийн гэр. Ийм том гой модон энэ гэхдээ бүр ямар гой жакузи шиг амар том баануу тий. Утнаар бараг живчгэр юм шүү. Бүтнээрээ орохоор. Столн янзын санаа юм да. Усыг нь салах гэж байгаа дараатай нэ. Доороо юу та? Оо. Доороо цорхотоо дээрээс нь шалангаар усыг нь хийчих бас болох л энэ. Та нар тэгэл баяртай ч хэлэхгүй яваад өгөх юм. Тэгвэл миний бүр зүрх хүртэл имтэрсэн шүү дээ гинэ. What? Аа, манай уурт байгаа шүү дээ. За, хин буцаа хөрөөд ирэх одоо босгоод. За, би зүг орчлоо. За, хэн сэрхээр одоо ашгүй нэг юм шийдв дээ. Өнөөдөр одоо ургацын өдөр байсан мартцсан юм яасан юм нэ. Хүчтэй ч гэсэн өөрөө дүнгийн сайн ирээ зү дээ гинэ. Хүчтэй дээр нэ партижсэн янз юм байсан шүү те.
Арай л итэрхий уучих шиг боллоо гинэ. Инж гэхдээ ойлгомжтой зүйтэл байгаа л та. Хай. Оо, Джон ах шив дээ. Яагаад ураачав ээ? Чи одоо уута муудчааг үстэй. Тэгж болохгүй шүү. Ерөөсө тэгж болохгүй. Ир хүн шиг байгаад очиж уучлахгүй заа юу. Цаа ч чамаг уучлах байхаа. Be a man. Do the right thing. Аст. Үрүүн гэлцэл. Муугүй шүү. Муугүй муугүй. Энд та янзын орой болох нь дээ л. Маргааш орой парти дааш тээ. Амар янзын парти болно. Тэгээ манайхан бүгдээрээ нийлээд одоо нэг тэмдэглэдэг юм. Охохохо. Аст өөрийнхөө догдолтыг аст барьж төвчгүй байноу. Имэнч гэсэн төвчгүй байна. Охохохо. Үндэхтэй бас тийм жоохон эмоционал хэсэг шүү дээ. Явж байгаа дуу мун ч гэсэн яж байгаа юм ч тийм. Эвгүй нэг тийм дэлгөөхөн мөртлөө нэг жоохон сайд доо яваад нэг тийм битер свит гэж өгөөдөө шүү дээ. Одоо юг амттай мөртлөө гашуун. Яг нэг тийм мэдрэмж өгсөн доо яваад. Одоо битрий залуу насыг аваад явсан л ах. Гэтэ одоо энэ таринууд ч одоо газар үрсийг бас үзэсгэлэнтэй алтан өнгөөр бас бодсон шүү гинэ. Нөө тарайлан тариа тарсан л яриад багш байна л та. За ийшээ ч явахгүй багш байна. Тэр доор одоо юм зурагтай байгаа юм бол. Тэр дээр байгаа имитэ нэг тав ус өлчих юмс. Эндээс нь ярьж үлдэм болов. Оо болж штт. За би шийдсэн хүүхт минь. Би цааш амьдраал нь гэж хэлж байна. Тэгэл би амьдрахаасаа залхтлаа л амьдсаар ах болно. Наа царай чинь яг байна. Бид нар сонохгүй байгаа юм уу? Энд жинхэнэ шттэ бүгдээрээ. Нэг л жоохон манарцсан толгойч хэрэгцээ юм одоо. За битээ санаа зовоо. Өөг очиод ол. Тэг цаа чинь чамаа сайхан ингээд амраага тохолно л хооны sorted out гэж одоо юу юм те. За сайн байна уу? Энд ч одоо яг нургацын үеэр нэг олегтой бизнес ч одоо орж ирдгүн даа гинэ. Энэ их хөөх нохоо нэг царай мута. Ургац өнөөдөр ургацын өдөр шүү дээ. За чи энийг чаднаа ч оо. Окей. Мнгам. Хай. Оо хей Джон. Чи энэ уваата уулзах гэж ирсэн юм уу? Цаач чааг тосны гадаа хүлээж байгаа гинэ. Окей, thank you. Энд дэлгүүр юмсэн байж та. За надаа яг л тун утахгүй тун урд хард орсон зүйл болж өгөх хэрэг та. Нөө чи бидрийг яагаад орхио явсан Джон? Би чамд хайртай байсан шүү дээ. Миний хайр чи ингэж буцааж гин гэж үү гэл нэг тиймэр амар юм гарах хэрэгтэй. Эсвэл гинт юм яас маань орж ирэл эдрэг өгч байгааг харж мараа л нэг тиймэрхүү лээ. Чи хүрээд ирлээ. Битээ илүү ойртоор ээ. Наа чин үгүй би уулан тгийж хэлээ гэж бодоагүй юм л та. Би чамд бол ингэж хэлмээрсэн юм аа. Тэгээ би чамаа буруутгаагүй шүү, Джон. Энэ зүгээр л бид нар хувь заяа байсан юм аа. Чи энэ ч ирдэг. Юу ч өөрчлөөгүй шүү. Гэхдээ одоо тэр яах вэ? Сайн яач энэ да? Шинэ найз одтой болсон уу? Чи өөрийгөө одоо хүртэл буруутгасаар л ах шиг юм тийм үү? За хойлонгийн чинь цагч дуусчих шиг байна да. Би одоо хүртэл чамд өглөөний хоол хийж өгөх боломж байсан болоосаа гэж боддөг шүү. Аа. Өдөө юу хөөх юм те хард арсан зүйл болж хөөрсөнгөө шүү дээ зүүдэнд нь. Джон, Саймон зодцоогоо сэрж байгаа юм. Джон сэрээрээ. Аа? Харахгүй шин сэрчлээ. Джон. Миасма өрөд ирлээ гинэ. Oh shit. Миасма Джон хүрэд ирлээ. Нэрнгэсэн хүрэд ирлээ. За салхины одоо тэр шрайн л одоо бушуугач хэрэгтэй Джон.
Босс гүнж хоёр та хоёрыг тэнцээ хүлээгээ гэж байгаа юм. Окей, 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 окей. Үш тэгээд яагаад гинт нөө мяс маа ороод ирв? Чи уулан тэр машин зашинд ажиллахаа өлтсөн юм биш үү? Гэтэ энэ удаа ашгүй бэлтгэлтэй гараад бас учиргүй юу юуг зайлуулна гэдэг дөрөвний тосгоны хүмүүс шиг үхцгээчихгүй хүн шиг яг ирж байгаа мэдээ зэтэд ингээд зүтгэх гээд багш шиг үнтэй яг төрөөнийх шиг тийм аимшигтай трэжеди бол бас болохгүй шиг үнтэй. За хүмүүс нь бол гаг эвакуатиг явжлаа. Нэр мясмад нь роботууд бас өгт юм болов уу? Зөвхөн хүмүүс өгт юм. Яад юм бол? Джон. Одоо зүүн тишөө яваа. Тэгээд энэ чинь Винчер хойно аа гэнэ. Тэд мэдчихэе. За хурдлаарэ. Тэг гүнчтэй бус бүх хүмүүс чамаа энэ чинь хүлээгээ гэж байна. Окей. Яа энэ. Эсвэл та нар ингээд амар нэг тийм нэг шийдэмгий одоо те нэг зүйлийг хийхэн төлөө ингээд тийм мэдрэмж төрж гинөө. Би хийш одоо ингээд бүр амар тийм зөөт одоо тоглоомын дээр ч гэсэн амар юм зоригтой хийш явж байгаа бүр амар зориг амтагдаж байна надад бүр. Джон хүрэд ирсэн үү? Оо энүүгээр нөө юу руу орд юм бэ шт. Вау ямар кул юм бэ гин. Энүүгээр нөө сэнс рүү орд юм байна л да. Тааш удирдлага өрөөр орноо. Босс гүнч хоёр таарыг хүлээгээ гэж байна. Юус гэж ярьд юм бэ шт нөө нэг гимт хэрэгтэнгүүч шиг. Наа гэдэг шиг нэг хуучны нэг Америкийн нэг гимт хэрэгтэнгүүд аялал гэдэг шүү дээ. Аа за энэ ч хэсэг алдсан юм шиг. За хангалттай сплайтай байна. За энүүгээр ийш явах юм уу тийш явах юм уу? Контроллер руу минь байгаа босс хүлээгээ гэж окей. Окей за би тоглоомоо сануулад. Газар доор байхын мэдрэмж хамаад танил санагдчихэв үү те? Одоо энэ жоохон тийм муухан агаар тэгэл н зайгүй орчин тэгэл интуиц болон туршлагал одоо чиний одоо интуиц гэдэг чинь юу шүү дээ одоо монголоор юу гэх юм бэ чиний одоо зүн совин гэх юм уу зүн совин болон туршлага чинь одоо энэ адал явдал чамаа гэдэг урагш нь төрж явах болно доо гэнэ. За байж үлэн байх ашигтай. Ака за энэ дараа нь буцаж ийшээ гарч ирэх шорткат л юм шиг байна да. Дээрээс нь унж ирэх мэрэг ч юм уу. Тиймэрхүү л газар байна. Тиймэрхүү тоглоомнууд ер нь иймэрхүү хинт чиргүү сул орон цайг баг хизэж хийдэггүй. За, даймын удирдлагын өрөөл. Дайм гэдэг нь усан цахилгаан станцыг дайм гэдэг байгаа шүү дээ, тэ? Дайм гэдэг хараал юу биш шүү дээ, тэ? Дайсан ирж ийн 17 дугаар хашаан дээр. Оо! Энэ гот яг нөө нэг манай хиний лигийн гүүнүүд нь бас яг үүндээ арт хэрэгдтэй бас аим. Лич нь бас арт хэрэгдтэй бас муугаа хэрэгтэй амт байгаа хөөхгүй те. 3 цаг 55 минутын дараа даймдэр орж ирэх юм аа гинэ. За үндсэн трансформерийн систем одоо бүх систем ажиллагаатай байна. Гүүнүүд нь ядчихад энэ минийг нь ашиглаж мэддэг амар гарууд шүү дээ. За яг одоо хөргөх системүүд төр чалгалтууд явуулаад үзээх гинэ. Мид тавны цэнгэлэх одоо цэнгэлэх одоо тэр efficiency гэдэг нь юу юм бэ? Ашигтай байдал нь бол ингээд унаад байна. Тэгээд метрон дотор нэг юу байгаад байгаа. Одоо нэг юм байгаа. Circuit out аа тэр метрон дотор нэг юм ажиллах болчиход байгаа юм байна л та. За тэг яахан болох нь уу? За салхины бурхны хүч чадлыг битий басаал хийлээ. За ард иргэдэг бол амжилттай хотоос бол зайлууллаа. Уу байж байгаа 3 хүн гараагүй байна гинэ. За цэнгэлэх одоо ашигтай үлэн коэффициент нь улам унсаар л. Изи. За тэгэхээр бид нар одоо энэ чэл оролцох юм байна да. Оо. За би юунд бол метрон доторх тэр ивдрээд байгаа юмыг нь засчаа. Чи Ковен Палас руу очоод хүмүүсийг бүгдэрнгээ тэнцээ одоо ингэж яасан байгаа. Хамгийн өндөр уулан дээр нөгөө Ковен Палас хамгийн өндөр дээр байгаа шүү дээ. Тэнцээ хүмүүсийг бол ингэ хоргодуулсан байгаа. Тэгээ нөгөө ирээг байгаа 3 хүн хаана байгааг одоо тэд мэдчихэж байгаа хаа гинэ. Оо, фичтэй хөөрх амтан бас ард ирэгдээ өөрийнхөө байгууламжид хоргодуулж моргодуулаад мөнгөгийн шулдагч гисэн. Яг цагаат толонготой. New Times City хизээч тэр Мьянсмад одоо унахгүй. А гүнж бидний талд байгаа юм чи. Оо, ёо. А бидний бурхны эсрэг бол тэр Мьянсмал юуч бишээ л гин. Амар нэг тим
гинт хэрэгтнүүдэр бахархах сэтгэл төрчлөө би. За би энэ өдрийг жоохон бахасаал одоо ингээд мөрөөддөг байсан. Салхины бурхныг удирдаад мязмаг ус одоо ингээд ялан дийлэн гэдгийг гинэ. За бити Джон. Одоо салхины бурхан бол хизээч яг гэсэн ялагдахгүй. За одоо салхины бурхан. Яг л зүгнлийн дагуул бүх юм явагдчихин да гинэ. За анча бити цаг өрөөдөө. Тэгээ бүх хүмүүс яа хотоос гарахаас өмнө би нэг юм ажилханд оруулмаргүй байна гинэ. Гүнж айлвагийн өвөө нь одоо салхины бурхан гүс одоо зохион бүтээсэн юм аа. Тэгээд яг бүр ашиглагдах өдөр ирнэ гэж би өөртөө бодож авсангүй шүү. За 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 явцгаа. Энэ зорилгоо авсан. Дуу саундтракууд ингээд ямар ч юм ингээд амар гоё юм юу их юм аа. Дахиад нэг тийм мэдрэмжийн нэг төвшин гаргаж өгөх юм аа. Одоо ч хэл энэ газраас яг энэ зэвүүн энэ дуун явахгүй бол хэдүүлээ зүгээр л одоо ингээд гүүгээ явж байгаа шүү дээ. Яг энэ дуун одоо нөө дуунаас нь болоод бид нарт энэ зорилгын мэдрэмж одоо жишээлэл яг мэдрэгдэж байгаа байхгүй тий. Тэнгүүт яг нөхцөл байдлаа таарсан зөв дуу тавьчих юм бол ингээд дахиад нэг мэдрэмжийн төвшин нэмэгдээ дээрэс нь одоо бидний мэдэрч байгаа тэр зүйл ингээд улам дахин олон одоо хит нуглаад өччихөж байгаа нэг тийм бас нэг тийм гой мундаг эффект бас байгаа даа гэж байна. Яг цагаат толонготын ли айгу хөөрхийн тий яг ингээд арт иргэдээ санаа зовж байгаа бол тэгвэл дээрэс нь манай гүнж аалга бас амар тийм мундаг одоо тийм найдаж болохоор их юм уу одоо релайбл гэдэг нь шүү дээ. Надёшны бас тийм хүмүүс юм тий. За одоо хэд их чинь гяс. Coin Palace. Аа нөө хад алиалагчуд нь ч ярьцсан шүү дээ. Тэд нар тэлцэх үү? За Джон юу их мэд нугасаа мэдж байгаа та. Альфа хурж ирээгүй хүмүүс байгаа гэсэн та нар мэдж байгаа юм байна уу? Джаспер алга болчихсон. Тэгээ нэг паркас одоо өө зайлна. Джаспер ч нөмнөх хотгонд бүх хүмүүсээ алдсан болохоор одоо битүү нөө травматаа PTSD-тэй ингээд айд сандраад яахан мэдхгүй одоо бас сандар салгалаа дахиад тийм болчиход ээ гэдэг үнгэлцгэн гарах гэж байгаа нэг юмтай явж байгаа юм шүү дээ. Тэр тэнцээ байгаалгах парк төр байгаах гинэ. За тэгвэл явцгаа гялцгий гинэ. За Джасперс хат нөөр хүмүүс. Тэгэл үргэлжлэл одоо байдаг шиг одоо нэг ингээд нийтлэг одоо ухаалаг ойлголт ээ ингээд зарим хүмүүсийн хувьд бол ингээд байхгүй байгаад байгаа юм аа. Миазма одоо ингээд хамрлуу орж ирэх гээд байхад үртэл одоо тэгээд гадаа тэгээд мангар юм шиг тэгэл гүйлдэт байх юм лохоо юм ярьж байгаа шиг байна. Джон, за тэр аврах үйл одоо үйл ажиллагааг л чамд үлдээ. Энд байгаа хүмүүсийг бол бидний санаа зовоо бид нар аа за угаасаа Джасперс бол явах юм шүү дээ. Энд байгаа хүмүүсийг бол бид нар сайхан аюулгүй байлгаж байна гинэ. Зайлшгүй юу юм бэ шүү дээ. Угаасаа сэнсэн ажиллахгүй бол энэ хүмүүс чинь зүхтах газар гүм биш дээ. Тэгэл зүгээр хамгийн дээд оргил дээр гаргаж ирээл тэгэл ерөөсөө сэнсэндээ найдаж байгаа юм биш дээ. За сэнсэн заавал ажиллахгүй бол болохгүй юм да. Тэгэхээр тэгэл одоо салхины бурханд найд бити төгч чадлын басмас гэдэг байгаа юм шүү дээ. Джаспер. Оо чааваса. Хошоо. Би дахиад одоо та нарыг хүссэн энэ удаа бол хүссэнэр чинь байлгахгүй шүү. So let's go. Let's do this. Хуй нас аймаг тав хуй. What the fuck? Харсна танаас саймыг нь аваа явах гэж шүү дээ. За баярлах цаг зав алгаа. За явцгаа. Би зүхт. Энэ удаа зүхтсэнгүй, өмнөхшгөө зүхтсэнгүй. Чи өстө мундаг дайчин шиг харагдчихлаа Джаспер. Төгсөн гэж юу? Зөрөгтөө. За дахиад хоёр нь байхгүй гаднаа. За coin palace-аар буцацгаа тэгээд тентгийн хүмүүс мэдсгэх гэнэ. За Джаспер нөхөрхийн антаа яалтчуу тэгээд. Одоо эн чинь их хэцүү юм гэсэн. Одоо тэгээд нөө
хэцүү юм гэсэн ч гэсэн одоо бидэрт ч гэсэн одоо тийм зүйлс одоо байдаг шүү дээ тий одоо амьдрал ямар нэгэн жоохон байхад тохиолдчихсан одоо аимшигтай аимшигтай зүйлсэнс болоод бид нар одоо насан турш мэдрэгддэг одоо хүртэл одоо бидрийг айлгадаг тий жишээлбэл одоо муурнаас айдаг ч юм уу нохооноос айдаг хүмүүс ч юм уу тий маань хэдүү одоо би та нарт хэлэх гэсэн юм бэ тэр гадаа дахиад хоёр хүмүүс үлдсэн байгаад шүү дээ тэгэд эн чи одоо хэн чамд тусалж чадна гэж бодоод байгаа юм чиний надад уйлчч чин надад хэрэггүй байна гэж манг Джон Сэм ёо та хоёр ашиг хүрээд рүү за мангасууд нь хүрээд ирсэн байна хотоор дүүрэн ингэ эргэлдээ яваад байна харин тийм болохоор бид хоёр эн чи яваадна ооост ямар гайхалтай мундаг юм бэ за тэгт угаасаа л анхнаасаа та нарыг л дуудах хэрэгтэй байж тээ энийг хитэн хэрэггүй амтаас бол хамаагүй дээр хэрэгтэй хүмүүс энэ та хоёр гэнэ гадаа хүмүүс байгаа гэсэн тийм үү тийм ээ тийм тэгээд нэг жоохон одоо ичмэрл энэ гэхдээ нөө миний нөө хоёр нөө тэнэг нөө хоёр шав өө нөгөө хоёр нь өдөө гэдэг хоёр гарна нөө танахаас нөгөө нэг таны крууэс чинь яваад өгсөн хоёр өө гэж тийм ээ тийм нөгөө хоёр чинь тэгэл нэг хоёр нэг илжиг шиг хоёр тэнэг юмнууд байгаа тэг бүх хүмүүс одоо одоо хотын бүх хүмүүс одоо тэр хоёрыг өдөрт мэддэг болсон за тэгтээ тэр яах вэ одоо тэр хоёр тэнч хамгийн гол нь одоо гадаа байгаад байна хамгийн сүүл тэр хоёр драгон маркет байхад харсан гинэ за бид хоёр төлдөө чигэ Джон явцгаа драгон маркет рүү за болгоомжтой явцгаарай заа ёо тэр мангаснууд нэг л биш үсэн шүү зүгээр л болгоомжтойгаар за окей бид хоёр бол муусаа мангаснуудыг бол хашраана энэ Coin Palace-д байгаа ганц гүн нь одоо зайлуулсан бусдыг хамгаалж чадах юм болоо да ганцхан гүн эсвэл дотор зөндөө дахиад гүн байгаа юм болоо За Dragon Market чи ийш аха. Биш. Юу л дахиад бүр доош ойлоо. Хотоор дөрөв мангасанд эргэлдээ л нэгсэн чи яасан. Мен дээр нэг ч мангас байдгүй нас. За хэвэл буцах замаараа айгуул л яах юм бэ? Subway орж easy туслах юм байна л да. Хөө чи энд юу ч юм. What the coin palace-с илүү үнч гадаа байх дуртай. God's protect new times is most important. Чин угаасаа гадаа байх дуртай гэсэн чи тэгсэн чи энэ ч одоо тэгээд энэ ч одоо мангасууд талцаад байж байгаа юм бах та. Тин ч байна. Ваа! Надаа сол байцгаа. Би прого явж аврах хэрэгтэй. Та нар намайг зогсоож чадахгүй шүү гэнэ. Энэ нэг. Ууя, на сайн мэг тавил та. Ба. Бидэрт ихтэй бас чанга мангаснууд биш үү? Сэтг цай хөдөлөд ихтэй сайн мэрэг буудчлаа те. Шотганер саймынхан зэрэг буудчлаа те. Жохон тэнэг алах юм хилээ те. Йоо, та хоёр намайг аварлаа. За, Coin Palace-аар бушуухан очоо. Тэгээд удахгүй нэг салхины бурхан эхлүүлэх гээд байна. Тэгждэхгүй. Миний бро Silva одоо тэнд чи Big Station руу яваад гүсэн. What? Тэнд юу хийж явж байгаа юм? Тэрийг явж аврах хэрэгтэй гинэ. Big Station ээ. За бид нар хүлдэж. За, Subway-аар зүгээр асуудал яваад очно гэсэн. За, та нар надад туслах юм уу? За найс тэгвэл хамтдаа явцгаая гинэ. За easy чи энэ дотор нэг газар байгаа. За богоон нь авахгүй байгаа юм л та. Яагаад удаад байгаа юм болоо? Энэ билетний ачкач гэсэн энэ чи аалах. За магадгүй бүгд нэр явцгаацсан болов. За тэгвэл яах вэ? Armstrong чи хэний юм жолоодож чадах уу? Дөө. Манай аав бидрийг яаж машин жолоодод нэг удаа зааж лээсэн. За тэр метро бас нэг өөр биш л үлгэдэ тэ. Начиг гэхдээ эхлээд метронд дээжэж жолоод штэ. Одоо метроных нь боон нүртэл алга штэ. За тэгвэл зүгээр холоор нь тойрох юм уу? Үгүй одоо хитрхээ болон мангаснууд тэнд байгаа штэ. Тэ очих гсоор этл. Одоо манай миний брогоос юуж үлдэхгүй гинэ. Оо. За боон нь шүү явах нь явчлаа юм байна. Оо манг хүрээд ирлээ штэ. Armstrong. Аа. За би бүх зүйлсийг мэднэ айл суудцгаа явцгаа. Гэтэ Silva хэлэхдээ дугаа чи. Одоо наа чи хамаатай гэж бодож чинь зөв богоондоо ор гинэ. За ойлголоо.
За явцгаа Джон, явцгаа. За папа нөрх. Оо энэ манг энэ чи далуулаг гэртеж гимтчихвэ дээ зайлна. Хөөх юм. Тагжичаад. Сильва! Навшигч тэр одоо хаана гам болоо? За яваад одоо алуулч алуулсан байх үү дээ. Хошоваа гэдэг доороос орилдсан аж. Оо хөөх. Хошоваа гэдэг штэ гинэ. Жичирцэн зогсож байгаа юм. Танаас би айхгүй шүү. Зүгээр л миний ахын чи ярэ та нар зүгээр болгож тавина да гинэ. Хэрэг жаа мэд чин та нар миний сувдуудыг авах гээд байгаа шүү тийм үү? А тэгвэл ад чин таарсангүй дэ надад чи минийхтэй би эзэж та нарт өгөхгүй заа юу гинэ. Match. За бууш итэмтэй хахад бол идрүүл чи бухаа байна уу? Манг ачч юу? Bro. Armstrong. Чамаг ирнэ гэсэн мэдээдсэн юм а. Тэ намайг юу авсныг хар та. За наа хамаа хамхад бушуухан богон цууцгаа. А, хүш энэ силфон явж байгаа дээр сувд мод гэдсэн шүү дээ. Нөө нэг лабораторид нь явж ороод эндээс нь нэлдэн анзын болохгүй юм аа. Тэгээд миазмаг нэхлүүлсэн юм шүү дээ. Аа удаад яагаад та энэ чи өрөөд ирсэн юм? Зүгээр л бушуухан аа богоондоо суугаад тахаа бро. Тэ удахгүй салхины бурхан гасах гээд байна. Салхины бурхан. Тэр салхины бурхан уу? Хөөх тийм үү тгүүлс бүх зүйл чинь бүр бодсон цансаас илүү амар болцсон байгаа юм тийм үү? Цайн суудуудыг ашиглаа хоёлоос та баяжндаа гинэ. Нэгд өөх гжиж баяжхтлаа бодсоор. Чамаагс чадна гэж мэдээдсэн юм бро. Тэгтээ тэнцээ байга ин чи яаж мэдсэн юм бэ? Хэ хэ. За нэг Вильям гэдэг хүнээс би. Аа, Вильям гэдэг хүнээс би одоо заавар хутлаж авсан юм аа. Хямдхан ч аваагүй шүү гинэ. Вильям аа. Тэр нөгөө нэг Оо, Вильям нь баяжцсан юм ба шүү. Тэр нөгөө нэг юу нэ бьюти гэдэг чи гоо сайхны бүтээгдэхүүн зараад одоо баяжцсан Вильям уу гинэ. Цаа чин. Одоо хурдан нөгөө нэг баяждаг Вильям гэдэг одоо тэрүүгээр алдартаа штэ. Одоо тэгэл хойлоо пэрлэрээ одоо хурдан баяжгаа хүлээгээ байж байгаа хэрэгтэй. Хаа гинэ. Хөөе мэдрэл муутай юм чи. Хоёр уучраа мэдхгүй тэнэ гүлгнүүд. Одоо амиг нь аварлаа гинэ. Ганц баярлаач гэж хэлсэнгүү. 1 2 3. Джон тэгэл бүгдээрээ болцлоо штэ. Хойлоо контрол руу мөрөө боцъя. За явахаас чинь өмнө би надад дахиад нэг юм хий гэдэгч гоё тэхүү одоо жоохон сонин сонсогдлоо авах гэхдээ гүнжийг мань харж андаарай тэхүү ойлголоо тэгэлгүй явах гүнж бол бидэртэй хамттай ингээд айгүй тийм аюулгүй байдалтай байгаа Джон ч ерөөсөө л ерөнхийдөө дайны мастер ахгүй тэгээ дээрэс нь Sonic Punk хүртэл бидэрт байгаа гинэ тэгээд Isabel яасан за юу ч зүгээр л боломжтой гараа заа юу За бай. За одоо хэдэлч дахиад нэг юу руу явна нэстэ. Wind God Shine руу явна нэстэ. Wind God Shine. Ишээд баха. Жигент яга гэр дотор амар хүүтэн болчихвон. Манай одоо фармер зогссон юм байна. Үтсч амар хүйтэн болцсон даарч марцсан сууж байгаа шүү. Оо за сайн байна уу? Оо энэ өвчтөө юм асаацсан юм байна шүү дээ миасмаг юм. Мэдрэл мота уцаа нэг хайрлан тавгаар очиж нүүрлэн савах юм уу? Аа үрэлтэй авч бүжгэл бүжгэлээд яах гээд байгаа юм бэ? Йог хийч мигэн аа. What the fuck? Ажилтлаа өвчм асаацсан. Соломон үлээ тэ. Хүүх! Чарон миний дуудлагыг сонс гинэ. Йе хүч. Найс. Сайн хурж ирсэн хөвчмийн ондроос. Муу тэнэг чи юу ч вэ гэсэн. Чи энд юу гэдэг юм бэ? Цинкэр үстэй бацаа минь контрол руу бошуу хооч. Дахиад л чи юу муу тэнэг том мангас гинэ. Тэнэг бацаа. За одоо хангалт
хангалттай чи ингээд лай болоод л одоо надтай хамтдаа яв. Сая яг нэг чи ч гэсэн Джон одоо тэр над сэнс чин удахгүй ажиллаа яар гинэ. Сая яг нэг биндэн цаглаа махлаа асраад манаа үн тэ нэг жүүцүү мүүцүү үгээд бас яг эвгүрж шүү тэ яг юу өгч ирсэн бол. Тэгсэн чи сайн хурж ирэн гота зүгээр. Пят нолд нэ гэдэг чи яг саних та бүхэн ингээд үйлдэл дээр нь евроныг үнийг пят нолдох ямар байдгэ гэдэг бол олж харцгаа чадлаа. Аа за ийс буцаа хөрдөрч юм шээ асуудалгүй. За одоо хэр утах юм бэ? За жоохон тисчгээ хэлээ. Тис. Намаа тавиач муу тэнийг минь. Чамшиг балиар өмнө миний арьс ингэж хөргөдөж бад баригдах угаасаа ёсгүй гинэ. За хэл тайвшаа нам. Жижигээ. Princess Avenue Substation. За гүнжийн одоо гудамь. Гүнжийн өргөн чөлөөний метроны одоо тог нь ингэж цаглаа нэгсэж байна гинэ. За цагт нүуний метроны цахилгаан буцаад хэвэнд орчлоо. Альфа буцаа ураад ирлээ. За таанад найдаж болно гэж мэдээдсэн юм. За тэгвэл юугаа хүлээгээд байгаа юм бэ? Наатаа эхлүүлцгээе. Даник эхлүүлцгээе гэнэ. Оо. Сириус үтэж гуфи гар юм байна альфа. За даник эхлүүлж байна. За бүх хөрөг системүүдийг тултлан ажиллуул. Бүх хөрөгс нэмэгдүүд тултлан ажиллууллаа. За хоёрдугаар акселераторыг ажиллуул. Хоёрдугаар акселераторыг ажиллууллаа. Бүх акселераторууд тултлаа ажиллаж байна. Бүх хүч чадлыг гүнжин өргөн чөлөөлөө явууллаа. Гуравдугаар акселератор ажилд энгийн байдлаар ажиллаж байна. Одоо аюулгүй унтраа. Аюулгүй унтрааж ийн. За салт мэдгүй яа ингээ салхины одоо ингээ төгштгэлийн хэмжээ 0.7% үгүй тэд гинэ гэсэн чинь дахиад 20% цахилгаан хэрэгтэй байна гэж. Эсвэл цахилт 20% цахилгааны дараа дуусна гэж байгаа юм уу? За одоо нэг амар сэнсэн ажиж эхэлнэ хэвээр байна. Уу. Йоо, ч бүр амар юм шүү. Хотыг нь баг хийстэл нь ажиллах юм шүү. Энд төрхийн энэ өвөө нь хотын хард ирээдүйг хамгаалаад ийм урдчиж хийм гота тэгээд үү заламжуул үлдээгээд ач охиндоо ингээ үлдээчтэй. Тэгсэн ач охин тэрийг нь одоо ингээ дэрэг ашиглаад ингээ найс. Гард ирэг даурж идэг. Оо, бүр нар мар цэлмээ авчлаа штэ. Йоо, би бүр амар гоё нэг тийм мангар том accomplishment хийсэн шиг бүр амар тийм proud мэтэрмж аваадах юм. За, үүлийн нэгтршил унжин гэл. Тэдэв гэл. Цэвэрхэн болчлоо, мясма байхгүй болчлоо. Ей! Хөрх юм. Би чадчлаа штэ. Гэтэ ба боломжгүй юм да. Technology versus technology baby. Гэтэ өрдөрлээ. Их хөрх улаан готлолт болсон. Энэ удаа та манах хөөрхөөс амар сэтгэл санаа гоё байгаа юм биш үү? Миасма яланд хилцсэн. Яасан ч чимээгүй юм. За ингээд оо. Пи ямар ч муу хогийн миасмагаас айхгүй байна гинэ. Манай энэ Джон дөөр унтах одоо тийм юу гэдэг юм бах та. Анимашн байдаг юм бах та. Орон дээрээ тэгж хөндлөнгөрөө унтаж мунтана.
За нэг sex on the beach авъя гинэ. Аль бо чи ийм яга өстэй вэ лөө? За би авдгаал авъя та гинэ. Манай хоёр аа. Том ажлын ард гарцсан энэ ч зүгээр чимээгүй хэн хойлохно тэмдэглээ сууж байгаа юм шүү. Наа нөгөөх нь зөвхөн гүзэлцэнтэй сүүл бод юм ба штт. Манай аль болохлоо алкоог л ууна. Easy чи том хүмүүстэй хамтдаа гоё том үний юм уумарг байгаа юм та гинэ. Алкоог л уучглаа би ингээд реакц айгу муутчихад тийм аа. Үрд үргэлж юм өнхийн одоо ингээд бэлтгэлтэй байхгүй болох. Нэх бити уугараа ойлгоо. Тэмээ тэ мэднэ. Тэгэл дахиад над чил цагаарнала. Тэгэд нэг хажууд чи харж мага гондож ондоодох юм. Би зүгээр л Хой, изи. Хм? Одоо хоёлаа ингэж гарч ууснаас хойш нилээ одоо хугацаа өнгөрсөн биш үү? Харин тэгжээ. Энэ бүх зүйл ингэ дуусгахлаар нэг өөр тийш явцгаа тэх үү? Тэг л да. Одоо хаашаа явах вэ? Хаашаа нэг тийм тосгон байгааг сонссон. Тийш явах ёстой аймаг хүл хохолтой янз бүрийн ном омтой ёстой. Тэгээ тий өвөө ос хэлэхтэй одоо нөгөө тийш болохлаар одоо юу яддаг чинь юм байсан амар хурдтай. Тэгээ сармагчингууд чиний яриадсан сармагчингууд тий Эстер Сити тэгээ амар мундаг чамаа хөвшүүлдэггүй тий хлоктой хүртэл гэж сонссон. Альваа. Альфа. Тасарч байгаа юм уу? Аа. Чи зүгээр үү? Йоо, юм ялгаач. Би айгаад наа изи. Мясма. Синс одоо ажиллаг бол яах вэ юм бэ? За тиймэрхүү юм битэн яра. Би чамд ямар ч муу зүг зүйлийг би чамд тохиолд болохгүй заа юу. Oh my god. Тэр коктейл нээх гэж ингэж удаж байгаа юм уу? Тэгтээ би амар тийм гой моментиг амар муухай баг алчлаа те. За chapter 4 Өхлийн бүжиг. Энэ Wind God-ийнхэн шүү штт. Яа, зашгүйтэй хүмүүс намд үлдчихлээ. Би ч та нөө өмнөх village чиг юм болох вэ гэд санаа зовчихлоо шүү. А манай хоёр гарч тэмдэглэл тэр орон дор манай хоёр энэ чи өрөндөө сайхан унтаад Манай жоолч өөрхийн амтан ээлэг олохоос өмнө бас жоохон хусдаг нөхөр байсан шүү хамаа тий. Би мэдрээд байна. Манай анги цуглараад байна. Тэгэд алдагдсан цаг миний биед буцаж ирээд байна. Би чамаг улан залуучих хэвээр гэж утсан шүү дээ. Гэхдээ би залуучсан байгаа шүү дээ. Чи мэдрэхгүй юу? Тэгэхэд бас нөгөө нэг good game mechanic гэдэг. За нэг л болохоо байж таа гэж зургт үзсэн цууж ах шиг. Би ч 200 жилээр залуучсан байгаа юм тест. Хаста ямааш гэл одоо юм гярхаа алсан байна гэд. Лаг хөрх. Айл хופцаа өрөд ирлээ. А 01 ордер ирсэн шүү дээ. Өглөө нэмэнд миний лабораторийн туслахсан аим. А мист ноён Sonic Punk. Джон хартаа Sonic Punk өрөд ирлээ. А өнрийн мод үлийг идэвчүүллээ. Өнрийг одоо ингээд анализ хийж байна гэсэн. А наач юу юм? Хо, скори хийж байгаа юм шүү дээ. Миний хамгийн дуртай хаал гэнэ. Чи бас скори дуртай мó? Ноён Sonic Punk-а. Аалгач дуртай ш, цаачаас амар Johnny Curry-нд амар дуртай гэнэ. Өөр хэмтэ одоо хүртэл ойлгоогүй л байгаа хэрэг үү? Easy цаачин Curry хийж байна гэнэ. А easy. Цаанаа ярьдаг. Isabel ч гэсэн энд байгаа мó? А юу гэсэн бэ гэвэл
Isabel одоо ч нөө Johnny Curry-ний талаар амар их ярьсаар хагаад тэгээ би зөвхөн амсхийг ихсэн амар хүсэтсэн юм гинэ. Очоод тэгвэл бид нар та хамтдаа идмээр байгаа юм ноён Sonic Punk. Гэтэ уучлаарай харамсалтай нь одоо яг одоо би айгүй тийм чухал даалгарын дундуур явж байгаа маа. Тэгээ одоо Alpha Isabel 2 яг одоо контролын өрөөнд дотор байгаад байгаа маа. Тэгээ гидсэн өстөд ам улам л их дуграад ингээд өсөд байгаа. Тэгээд нөгөө нэг мундаг лабораторийн туслахууд нь одоо нэг идэх гоё юм хүргээд өгөөч гэж гоох гэсэн задлж гойлгож байгаа маа гэсэн. Аа за ойлголоо. Даалгарыг хүлээж авлаа гэсэн. Аа маш сайн маш сайн. За баяртай. Асуудд орох юм бол над руу ойлоорой заа юу. Тэгэл би өөртөө дооны хурдаар чамдад яваалгач шүү. Яа учир нь би Sonic Punk болохоор гинэ. Дараа нь уулзъя мист Sonic Punk. Тэгээд сайн мэнэ хөөрхөн D Sonic Punk гэж ярьж байгаа юм тест. Зүгээр Sonic Punk ш. Curry Bento Box. John Gilzara, John Gilzara. Тэгэхээр Johnny байгаа байтал нэг сахал махал өсмсөн бүр амар ургацсан. I'm too old for this shit гэсэн. Тим царайтай гарах нь те. За хамаг юм маш халгаал. За ланч даалгавар эхэллээ. Бидрийн таргет Big Damage control-ийн өрөө. Вот вот вот. Хөрхэн царайлцад. Аа за. Оо, за энэ юу болж байна? Zot гинөө. Яа, тэр Miasma-ч та аимшигтай аамар юм аа. Тэг гүнж айлгын маань бидний талд байгаа нь яма даа гэж танд мээ. Тэрсээс байхгүй бол тэлж ийж юмстай. За одоо чадахтаал чадах үедээ л амьдралыг одоо сайхан enjoy хийх хэрэгтэй. Одоо дараа нь юу ч болохыг одоо мэдэхгүй шүү дээ. Аа цаачс нэг Miasma-гаас болоод тест аамар ухаарсан явж шүү дээ. Одоо жоохон бахасаа л одоо би сонсдог байсан. Одоо ингээд далаан амт толуулцдаг чиний ингээд төсөөлж байгаагүй одоо тийм олон гойгоо амттай өнөд байдаг. Тэгээд тэд нар бас дутлаа яриагүй одоо тэгээд юу ч яадаг. Тэгээд одоо хавч одоо агнах болноо. Жоохон хавч аваад явах уу гинэ. Хэдүүлэн чинь. Оо, за энэс хавч. Нөгөө юм байгаа штэ. Баярлаа, бай. За, тийш явахгүй. Альвар ч явахын тулд шууд энэ үр чигээр явна. Тэрнээс өмнө за, клий хэдүүлээ ер нь. Юу гэж Miasma гэл оо миний бодлоор зүгээр л нэг тийм бэлгэлийн чанартай гэж би бодож байна. Бэлгэлийн чанартай оо юу бэлгэдэж байгаа юм бол чи одоо ингээд бороноос цаашаа харж солонгыг харах хэвээр гинэ. Аа яа. Аа ста маш мундаг дүнэлтэнд хүрлээ ноёнтой. Таны өгчин ста үргэлжлэл өмнөх шигээ одоо тийм мундаг байх юм аа. Яг одоо би бичээд авъя. Энэ нөгөө дарга нөгөө Miasma иржил байгааг дарга гэж байж байгаа юм байна л ба. Энэ хорд ярьж байгаа хоорондоор нөхөө сайн мэн хөөрхөн амт нь яриаг нь тоохгүй өөр тийш хараа зогсоод байгаа юм. Энэ жоохон хөөтд угаасаа томчлуулын ярианы сонирххгүй тэгээл юм юм хараа яж дээш. Яг тэр мэрийг үртэл бодолт хийсэн байгаа байхгүй амар хөөрхөн. За эндээс хэтэлээ харин юм авч. Гэтэ солт хүм биш үү те. Аа дахиад масж ах шигтэй. Аа угаасаа хэтүүлэнд нь аваад ах нь юу ч байхгүй. За энэ онгох. За сайн байна уу? Йоо, ста аимшигтай байлаа. Miasma ста яг л хөдөлөх гэж ийлээ. Гэтэ ямар нэгэн байдлаар тэгэл ашгүй амд үлдсгэлээ шүү. Гэтэ одоо зөвхөн надад л тэгэ санагдаад нь эсвэл одоо сүүлийн үед тайрыг ирсэн сош ста амар олон тийм сонь юм нь болоод ахшиг санагдаад их гинэ. Мэдж байгаа. Манай саамч нугаас үлгэр хийж өгдөг охин бохгүй юу? Тэгэ тийм болоод байгаа. За эмээгэр сонсохон юу байна? За би дэлгүүрээ орхихгүй яа үгүй миний нөхөр маань одоо миний гарт үлдээсэн те би хайж авахгүй гинэ хөө Окей. За энэ орч одоо баяжцсан гэж өстэй тэгээд одоо хамгийн мөнгөө солиотой юм шиг дээдлийн coin balance буцаага алдчихвэд. За эн чи яадаг хаа энэ байл уурдна. За буцах замаараа хөдөлөө тэр нөгөө талаар нь дээшээ гарэ. За сайн байна уу. За тэнд чи болгоомжтой аваарай гэж байна. Miasma гэдэг хийсгэсэн байж магадгүй. Гэхдээ мангаснууд ч нь одоо тэнцээ бас ингээл нохоч шиг ингээл эргэлдэж байл шүү. Тэгээ чи өртөл одоо тедэртэй жоох асуудал орж магадгүй шүү. Боломжтой аа. Аа, манаа нэг амар байлцдаг гэдэг гараад хөлин зөвшөөрцөн шүү дээ. Зөв. Байнгын л одоо ингээд боломжтой байх хэрэгтэй. Хин нэгэн одоо ингээл өөрийнхөө боломжийг буулгах юм бол дайсан дайрдаг гинэ. Хан кан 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 кан.
цаг ирлээ. Цаг дөхөж байна. Одоо New Dam City хамгийн одоо ингээд юунда одоо чадал муутай болсон байгаа дээр бид дайралтаа эхлэх болгоно. Одоо актер мундаг план болон дид үтцээр дайрах болно гинэ. Оо, Джон Сайм хоёр уу? Оо, юу ланч бокс аваа явж байгаа юм уу? Гүнж маа надад контроллер өмдөл байгаад нь те. Таар одоо цаатаа харж хандж байгаа нь яма да. Тэгээд өөгийнхөө одоо занг бас ингээд яатсан. Өглөөд авцсан. Тэгэл нэг юм хийнгээл шийдсэн л бол эдгээр хүртэл мартчихтай юм гинэ. Relatable аа. Энэ донд одоо үзэж байгаа хүмүүс дондас амар олон relatable хүмүүс байгаа хэрэгтэй. За нөгөө чи ярдгаал ярьчин. За эдгэр эдгэрч яах вэ? Нөгөө зардгаал зарцгааж ах шиг юм те. Биш ээ. Оо. Самэн нөх карпа. Энийг юм ярдгүй юм аа. Гэхдээ надад дуртай юм гинэ. Би ч чамаг яла загсурж байгаа гаргаад ирлээ. Магадгүй л энэ те химэдлээ гинэ. Сонссон уу? Тэр хоёр тэнэг одоо нөө юун дотор дайм одоо нөө усан цаглаан дотор эрдэн сайж авсан байлээ шүү дээ. Яг л угаасаа цаа ирж хийх юм л мөн л байна л та. Босс одоо хөөрх юм дахиад л одоо санаа зовчин доо. Тэг яагаад? Тэгэл тэр дотор ч нэг угаасаа аюултай зүйл байхгүй л байгаа даа шүү дээ. Чи ч залуу болохоор сонсож байгаагүй бахал та. Гэхдээ тэр юу ч усан цаглаан станц чинь хүний одоо илэг иддэг аимшигтай тийм мангасны гэр байхгүй юу? Тэг наа чин аюултай юм биш үү те. Тэр хоёр арай тэр дотор арай л итерхий удчлаа. Оо яана бурхам арай гүй илгүүд илгээ идүүлчих гэсэн болоо гинэ. Гэтэ одоо гүнжи өвөө тэр чи одоо тэр чөтгөрийг юмны арт хийгээд торчөө өстэй. Та нарыг хаав яж чин та нарыг жоохон багтчих юу ерөөс айлах гэж оролдож байгаа юм хаашаа. Одоо ингээл үгэнд орохгүй бол тэр дайм доторх нөө илэг иддэг мангасны дөхч шүү гэж ярьдаг үсэн. Хизээч үгүй гинэ. Ямар аав яж хүүхдэд тэгэж айлгаж идэв. Яг үндэ манай аавч нам жоохон бахад эндээс ингээд яваад өгсөн. Тэгэхээр энэний талаар би анх удаагаа сонсч байна. За, сайн байна уу? Чи ч гэсэн эргүүлээгээ л явж байна Джон. Миасма явцсан ч гэж магадгүй. Гэхдээ л хэдүүлээ боломжтой байх болохгүй шүү. Энэ нөхөнийг амар хүмүүс дарамтлж мөнгө төгрөгийн шул шулдаг нэг амар казиногийн гараа чи юу гинт амар тийм ингээ найдвартай мундаг хүмүүс л ойрцооч ба. Анхнаасаа л эсвэл ийм байсан зүгээр хэдүүлээ анхнаасаа буруу ойлгоцсон болов. Ой энэ минь ч үртэл гэртэй байхгүй шүү дээ. За слам дотор бол байгаа хүн алхаа. За энд Dragon Market-д бол өөр хийгээд авах юм алга. Хэрэв та нар анзаарсан бол Deadly Baby Toll хэдүүл айл дээр ярьцсан. Тийм болоход дахиж очиж нэг сторинг сонсох шаардлагагүй. Энүүгээр явдгаа явцсан. Одоо зүүн талын дэш өгсөд энэ ч шинэ хүн байна үзэн. За манай дууссан уу? Дайргүй л үүтэй. Гэхдээ одоо аимшигтай үхэл хаа байна уу? Хэзээш дуусахгүй зовлон хаа байна одоо. Арай л итерхий амархан дуусчих шиг санагдлаа таа гэв. За бас ч юм шигтэй бас үнэн л юм яриад байгаа шүү шүү те. Ийшээ угаасаа альфараа өвн. За энэ дотор за манай нэг архич мархич ч зогсож чинь нэг. За байхгүй байна. За сабвей хүнтэй ч одоо хөрхи юугаар ирэх вэ? Билетээ заагаад зогсож байгаа юм. Ийшээ явах юм байхгүй. Энэ дотор юу байна? Аа за эндээс бол аваад авах юм байхгүй. Friendly spendy. Гүнжиг хааж байгаа юм уу Джон? Цаа орчин control room дотор өглөөнөөс хойш л үр цайснаас хойш л байгаа гинэ. За сайн байна уу? Рацсан. Ха, энэ одоо миазмаг одоо далиндуулаад хэрэгтэй бүх зүйлсээ сайхан цуглуулад авлаа. Зүгээр л хүлээж агаар би эсвэл удахгүй энэс болоод одоо тун одоо аимшигтай баяж холноо л гэнэ. Зайлшгүй бол ингэ дадуугийн зовлонд орсон хүмүүс. Хүн болгон л баяж хатлаар ярьсаар. За сайн байна уу? Юу ан Джон?
гүнжид хоол өргөж өгч байгаа юм байна. Тэгэл л. Кейж. Би одоо тэ Jasper-г үнэхээр ойлгохгүй ма. Тэр айгаадсан юм болоод одоо бид нартай хамтдаа Coin Palace руу явахд яасан юм болов. Бүх зүйл дууссаны дараа одоо энэ одоо troop хамт олон маань юу л бол юу л хийж байгаа юм шиг санагдчихна гинэ. Тэгэл яах вэ? Одоо Miasma-гаас бусдын болж чадна. А гарын дээр юм барьсан тэргүүр яриад байгаа юм биш үү? It's coming straight for you first. Эхлээл хамгийн түрүүнд чамдэр л очиндаа Omar гинэ. А гарыгаар аймо гэж нэрлэн гото өөрөө Omar гэдэг нэртэй юм биш. Та нар нэрийг нь анзаар гарных нь нэрийг нь анзаарах бол гүйлгэд үзээр. За манай алиалагчд бол яг хаа тэгээд аж төрцөгөө байцгаачлаа гам байна. Сайн байна. Мисс Сан. Оо яс сайхан юм бэ. Цэцгнүүд маань ягаачгүй штэ. Арилуу шир одоо аль дээр л гэртэ оруулдаг байж тээ гэж байгаа юм болоо. Одоо шүнжэнгөл Coin Palace дахтаа муу цэцгнүүдтэй санаа зовлоо гинэ жаавс. Wong. Та нар ч бас муугүй хүмүүс юм аа. Нилээ хэдэн хүмүүс Miasma-аас аварсан гэж сонссон шүү дээ. Дараа ч удаа гэхдээ боломжтой агаарэ. Тэгэл одоо бас адилхан одоо яг тэр хэмжээний аз одоо тохиолдон гэдэг бол бас ховор зүйл шүү л. Хүмүүс энэ нэг хөөрхөн бос нэг добри хүмүүс ус байх юм те. Манай ч энэ дуусах гэж байна шүү дээ. Нүгээс хаалт та өөр хин ч алга. Нэр манай нөгөө нэг бэлтгэлээ хийсэн залуу байхгүй болсон шүү дээ. Нөгөө хүүхэнтэйг нийлж чадсан болов. Сайн байна уу? Стэг үндэ би Miasma-г одоо энэ хот руу орж иртэл одоо амьд байна гэж өөрөө бодсонгүй шүү л. Оо дахиад орж иртэл амьд байж байгаарэ. За сайн байна уу? Аа. Тэгвэл өчигдөр нилэн л айлаа шүү. Босстой уулзах гэж ирсэн. Цаа чи өнөө өглөө гараа явсан энд байхгүй нь окей. За энэ чи хин амдэрлаа өрн дараа хийгээч. Энэ нэг баян жуулч юм шиг байгаа юм аа. Miasma хүрээд ирсэн гэж сонссон. Аа надад ч нэг хамаа алга дөө. Тэгээд Miasma байхгүй ч гэсэн би энэ ч л угаасаа байж гин. Одоо гадаа байсанс илүү дээр гин. Цөөц. Йоо стайм шиг та юм аа. Тэгээд би Miasma-гийн талаар ч яриаг байна. Хүмүүс энэ ч өчигдөр ингэж шопроч чиглэл ингэж ороод ирсэн байсан. Тэр доотлын хотынхан орж ирээл битүү өнхийн өнөр болсон. Тэгэл энэ өнөртөө бас үртэл одоо өстой гар хөлөө одоо салхан байж өгсөн энэ өнөртөө ус маань үртэл одоо өнрийг нь дарчдахгүй юм. За яах нь үтэй зайлшгүй. Оо би ч дэнч одоо өөр юм ярьж штт энэ чинь. Одоо ийм цаг үед одоо Coin Palace-д ирсэн одоо та нар жоохон Я чи санаа зовооч Рабина төртөл одоо стандарт гэж байдаг шүү дээ. Бид нэг л хар өглөөгөр л хурж ирэл тоглоход нь л гэл яагаад ах шиг байна л да. Загнаад ах шиг байна л да. Тэгсэн чи саяны гараа зүгээр тоглоож дээ. Уастер Miasma ирнэ үү байна уу? Наад хамаагүй энэ гэсэн аймаргаар байж гэдэг нь. За бүх хүмүүстэйг уулзаад дууссан хэдүүлэг өнжрөг очноо. Хүнч чи энэгээр доош яваад байгаа хаа те. Ой. Бир 20 гэнэ. Энэ дээр нь би одоо юу гэж байгааг мэдэхгүй юм л та. Зөв одоо витамины реклам юм бах та. Мэддэг юм байл тэр ханзан дээр нь юу гэвчихсэн бэ надаа. Орчуулгаа комент дээр тавиад өгөөч тэгвэл зүгээр л сонирхол татчихлаа. Энэ дээдлийн энэ ханц ч гэсэн. Оо энэ биш үү? За энэ одоо бодвол метро зэтро гэсэн хан зөүлгөдөө бодвол тээ. За одоо бодвол манай гар бол лимиттэй хүртэл хамтдаа бүүнөр л энд байгаа л гэдэг. А уучлаарай босс. Одоо би юу болсон мэдэхгүй байна. Янзалж болох уу? А одоо өдөржингөө л болол ажил болох бах та. А чи хитрхи удаан байна а энэ ч дай. Одоо яаралтай ажил болчихлоо. Хаалга одоо яах вэ? Яа тэгээд яг үндэ нэх тийм том асуудал биш юм шиг л харагдчихна. Гэтэ энэ ч одоо бас жоохон завгүй багт наа. Ли. Оо тэгээд мистер Sonic Punk энэ ч байгаа юм. Дахиад уулзлах шивдэ гинэ. Sonic ямар юм аа? Оо ха ха ха. Ямар сонин тохиолдол вэ гинэ.
За ингээд энэ Shiny маань одоо left нь ингээд яваад капут болчих шиг боллоо гинэ. Одоо ийшээ буух одоо цорын ганц зам нь. Уу над руу ингээд бууж гоё биш ингээд ийшээ доош буух ганц зам нь бол одоо хотоос гадуур холоор тойрхол байна да. Аа хэдэл maintenance tunnel хаанаа мэдэж байгаа шүү дээ. Орж болох maintenance tunnel байгаа. Тэгээд Midtown Exeter байгаад угаасаа та хоёр одоо яг гажгүй зүрхгүй гинэ. Ойлголоо. За хойлонд нь шинэ одоо target гараад ирлээ. Assistant John. Maintenance tunnel руу явцгаая. Окей. Орч үзээгөө цорын ганц газар баг тэр л ах шүү дээ. Тинчээ явж байгаад нөгөө хоёр мангартаа таарлах юм шүү. Тэр өн treasure hunt-ийг явж байгаа зү дээ дотор. За зөө. За яачихсан хотоос гараад гацсан зургийг нэгтээ.